Өнөөдөр төсвийн татгал хэлэлцэж байна. Төсвийн татгалыг бид хэлэлцээд яаралтай батлаад ажилд нь оруулах ёстой, дэмжиж байгаа. Зөвхөн өнгөрсөн жилийн 26 оны төсөв батлагдах үеэр энэ мэргэжлийн байгууллагын дүгнэлтийг би бас сая цөхөж харлаа л да. Тэгээ тэр үед яг л энэ өнөөдрийн нөхцөл байдлыг сануулж ирсэн юм байна. Манай төсөв чинь ер нь тэгээд нүүрснээс л бүрдэж байгаа шүү дээ. Тэгээд тэр үед нь бид өөдрөг төсөв оруулж ирж батлаад тэгээд өнөөдөр энэ тодотгол хийх нөхцөл байдал дээр хүрчээд ингээд явж байна. Тэгээ бид нар бол цаашдаа энэ мэргэжлийн байгууллагынхаа энэ дүгнэлтүүдийг бол ер нь өндөр түвшинд харж үзэж энэ их хурл энэ батлах хууль тогтоомжтой бол бас харгалзан үзэх нь зөв юм байна гэж бодож. Гэхдээ яг энэ оны бол 4 сард бол гадаад худалдааны тэнцэл ашигтай гарч ирсэн юм байна. Эдийн засгийн өсөлт нь бас 4 гаруй хувьтай байсан юм байна. Тэр үед бол бас төсвийн тодотгол хийх шаардлагагүй гэж бол тухайн албан тушаалтнууд мэдэгдэж байсан нь бас буруу ч биш л юм байл. Тэгээ яг л одоо сүүлийн нэг 2 сарын хугацаанд л нөхцөл байдал бас амаргүй болоод хүнд болоод ирсэн юм байж байгаа. Тэгээ одоо энэ тодотгол орж ирж байгаа. Тэгээ дээр нь энэ өнгөрсөн хугацаанд бид нар төсвөө өөдрөгөөр төсөөлөөд урсгал зардлаа нэмсэн юм байлээ. Хөрөнгө оруулалттайгаа адилхан. Тэгээ өнөөдөр энэ урсгал зардлаа танах гээд ингээд орж ирж байгаа. Хөрөнгө оруулалт бол яг хөө нөгөө 5 сарын 31-ээр хэмнэлтийн хуулийн дагуу буцаан татагдж байгаа хөрөнгө оруулалтынхаа 535 тэрбум орчим төгрөг татагдж байгаа. Энэ бол их зөв юм билээ шүү. Ер нь энэ 100 одоо зуны сар 6 биш дээ гэж нэг үг байдаг шүү дээ. Тэгээ бүтээн байгуулалтынхаа сараас өмнө шахаж бид нар энэ тендерээ зарлж дуусаж гэрээгээ байгуулж явах энэ хуулийн заалт бол одоо бас их үр дүнтэй юм байна гэж бол харж байгаа. За, энэ төрийн албан хаагчийн юун дээр сая Монгол Ардын намын бүлэг хуралдаа төрийн албан хаагчийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах хуулийг бол засгийн газар буцааж татаж авах зүйтэй гэсэн улс төрийн шийдвэрийг гаргасан. Тэгэхээр одоо засгийн газар хуралдаад энэ шийдвэрээ бол татаж аваад магадгүй одоо буцаагаад бас арай өөр хэлбэрээр уян хатан байдлаар оруулж ирэх боломжтой. Ер нь бол төрийн алба данхайсан үг бол данхайсан. Би одоо сая 2017 оны статистикийг авч үзэхэд тэр үеийн статистик дээр төрийн албан хаагч 186 мянга гэсэн тоо гарч ирсэн юм. Тэгээ өнөөдөр 226 28 мянга. Тэгэхээр энэ жилүүдэд ингээд яаж нэмэгдсэн байгаа шалтгаан нь өөрөө сонин. А зүгээр өнөөдөр яагаад тодотгол дагаж орж ирсэн учраас бид нар бас нэг дэмжигдээгүй явцсан болов уу гэж хараад байгаа. Дээр нь энэ цомготгол хийх аргачлал нь өөрөө яг тодорхой биш байсан. Яг хэнийг цомготгох уу гэдэг аргачлал нь ямар шалтгаанаар гэдэг аргачлал нь чиг үүрэг давтсан гэдгээр байсан юм уу гэдгээр зүйлүүдийг бас нэг анзаарсан болов уу гэж энэ байдлаас болж бас энэ асуудал гацсан болов уу гэж харж байна. За, тэгээд нэг минутаа би нэмээд авчи, зүгээр санал хэлж байгаа учраас. Тэр төрийн өмчит үйлдвэрийн газруудын асуудал дээр одоо нэг минут нэмж өгье. Баярбаатар гишүүн. Баярбаатар тэр төрийн өмчит үйлдвэрийн газрын засаглалын шинэчлэл дээр ерөнхий сайдаа та бүр яаралтай анхаарч өгөөрэй гэж би танаас хүсэж байна. Одоо сая 2 хоногийн өмнө цалингаа мэддэггүй нэг удирдлага ярилцлага өглөө шүү дээ. Би цалингаа авсан чинь 14 сая авдсан байна гээд. Өнөөдөр дээд шүүхийн шүүгч ямар цалин авч байгаа вэ? Төрийн албан хаагч ямар цалин авч байгаа вэ? Энэ хүн одоо 24 цагийн 23 цагт нь ажилладаг болоод ийм өндөр цалин авдаг юм болов уу? Энэ чинь нэг ёсны энэ амьдрах гээд ядж байгаа зээлээс зээлийн оронд лизинг төлөө явж байгаа ард түмэнд бол аймаар том доромжлол байхгүй юу? Хэн нь ингэж ийм өндөр цалин аваад хэн нь ийм бага цалин аваад идэх гэдэг л асуудал шүү дээ. Тэгээ энийгээ бид нар энэ тэгш бус байдал гэж л энийг л хэлээд байгаа юм л та. Тэгэхээр энийг одоо би бас бүр яаралтай анхаарч өгөөрэй гэж би танаас бас төсвийн тодотголтой хамруулаад энэ асуудлыг хэлье. За, баярлалаа. За, ерөнхий сайд хариулъя. За, Баярбаатар гишүүний асуулт саналд хариулъя. Ер нь Баярбаатар гишүүн маш чухал асуудал хөндлөө. Манай засгийн газрын тавьж байгаа тэргүүлэх зорилтуудын нэг бол энэ төрийн өмчийн компаниуд үр ашгийг дээшлүүлэх явдлаа. Тийм ч учраас би ерөнхий сайдаар томилохдоо төрийн өмчийн компаниудын тоог бууруулах, үр ашигтай болох тодорхой зорилт саналуудаа хэлсэн. Ийм учраас шууд ажилдаа орсон. Өнгөрсөн засгийн газрын хуралдаанаар гэхэд бид хоёр төрийн өмчийн компанийг татан буулгаж нэгтгэх шийдвэр гаргасан. Одоо бүх компанид төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрууд тодорхой үүрэг чиглэл өгч ажиллаж байна. Одоо бидний өгсөн үүрэг чиглэлийн дагуу энэ жил компаниудыг IPO-г нь гаргах буюу нийтийн ХХК болгох 16-аас 20 компани ирэх онд, за мөн ирэх онд 109 одоо энэ улсын үйлдвэрийн аж ахуйн газруудыг 30-аар цөөлөх гэх мэтчилэн тодорхой чиглэлүүд ажиллаж байгаа. Үр ашигыг. 30%-аар нэмэгдүүлэх, зардлыг 15%-аар нэмэгдүүлэх чиглэх гэсэн яг таны хэлдэг тэр саналын дагуу одоо төрийн өмчийн компаниудын захирлуудын цалингийн дээд хэмжээг тогтоох тийм даалгавар өгч байгаа. А энийг бас үр ашигтай нь үр дүнтэй нь хийсэн менежментийн гэрээтэй нь уялдуулж Канадын менежментийн загвар буюу одоо үр ашигыг дээшлүүлсэн, үр авлагыг барагдуулсан, үр дүнд чиглэсэн ийм менежментийн гэрээний зарчим шилжүүлэх чиглэлийг өгөө ажиллаж байна. Бид одоо 10 сард төсөв өргөн барих үедээ нийтийн өмчийн тухай хууль буюу одоо хуучнаар төрийн ба орон нутгийн өмчийн тухай хуулиар компаниудын хуулийг бас шинэчилж байгаа гэдгийг онцолж хэлье. Энэ асуудлаар бол маш тодорхой саналтай байна. За ер нь таны бас нэг асуулт нэмээ хариулчихад төсвийн тогтвортой байдлын зөвлөл бол тухайн үед нүүрсний үнийг хоёр төсөөлөл ирүүлж ирсэн байна лээ шүү. 107 доллар, 122 доллар гэж. Тэгэхээр төсвийн тогтвортой байдлын зөвлөлийн тооцоол зөвлөл эдийн засгийн хөгжлийн яамны сангийн яамны тооцоол буруу гэж бас хэлэх нь өрөөсгөл гэж бодож байна. Энэ бол манай эдийн засгийн хөгжлийн яамнаас эдийн засгийн хөгжлийн яамнаас ирүүлсэн тоон дээр бас ийм саналуудыг өгч байсан. Үнэхээр сүүлийн нөхцөл байдал бол өнөөдөр бол урьдчилан харагдаж болохгүй тийм нөхцлүүд өөрчлөгдөж байгаа цаг үе гэдгийг бас онцлон хэлж тэмдэглэмээр байна. Тэгэхдээ манай баялгийн хараал буюу Голланд өвчний шинж тэмдэг бол ингээд нэг нүүрсний экспорт нэмэгдээд үнэ өсөөд уул уурхайн бүтээгдэхүүнүүд ирэхэд дагаад бүх зардлаа тэлчихсэн. Жишээлбэл сая тэр төсвийн тогтвортой байдлын зөвлөлийн саналтай санал нэг байгаа. Зөвхөн улсын их хурлд ажиллаад тайлангнадаг байгууллагуудын хувьд 2025 оны нийт зардлын хэмжээ 20 онтой харьцуулахад 2.3-аас 10.7 дахин өссөн, үүнийг нотлох баримттай гэдээ одоо төсвийн тогтвортой байдлын зөвлөл дүгнэсэн. Энэ зардлаа хэт ингэж нэмэгдүүлж ирсэн нь бол үр дүнгүй өнөөдрийн энэ тодотгол өвтгөл хийх зайлшгүй шаардлага болж байна гэдгийг онцлон тэмдэглэж байна. А тэр 36 сар ч гэсэн ер нь бол анхных нь зорилго багш эмч нарыг тогтвортой ажиллуулах зорилгоор л ийм тэтгэвэр тэтгэмж олгохоор гарсан шүү дээ. Тэтгэмж тогтвортой ажиллаж байгаа 15 жил 20 жил. Сүүлдээ энийг ингээл өөрчлөө явсараа бүгдийг хамруулад тэгээ сүүлийн 5 жил ажиллаад өөр газар ажиллаж байгаа 5 жил ажиллаад таваар үржүүлсэн хэмжээний цалин тэтгэмж аваад гардаг ийм нөгөө тогтвортой ажиллахад чиглэгдсэн биш, нөгөө үндсэн зорилго үзэл баримтлалтайгаа нийцээгүй өөрчлөлт гараад байгааг л засах гэж зохицуулах гэж хувийн хэвшилтэйгээ өрсөлдөөд байгааг зохицуулах гэж ийм саналыг манай сангийн яам боловсруулсан гэж ойлгож байгаа юм аа. За. За Баярбаатар гишүүн нэмж тодруулъя. За сая ерөнхий сайдын хэлсэн дээр үндэслээд түрүүн бүлгийн хурал дээр бас сангийн сайд бас хэлсэн. Энэ Монгол банкны төсөв чинь ерөөсөө энэ төсвийн төсөвтөө ерөөсөө огт орж ирдэггүй. Өнгөрсөн хугацаанд орж ирж байгаагүй. Тэгэхээр би Булган дарга танд хүсэлтэй байна. Санал хүсэлт. Энэ Монгол банкны чинь орон тоо чинь одоо 600 гаруй болчихсон байгаа юм байна. Хэдэн жилийн өмнө 300-аар ажиллаад болоод исэн юм байна. Баахан газрууд нэмэгдсэн юм байна. Тэгээд энэ төсвийн хүрээний төсөв тодотголын Монгол улсын төсөвтөө бол угаасаа хамт орж ижсэн түүх байхгүй. Тэгэхээр энэ хурал даргалагчийн хувьд та эдийн засгийн байнгын хороонд өгж энэ бүтцийн өөрчлөлтийг танилцуулах үүргийг өгөөч гэсэн юм саналтай байна. Сая ерөнхий сайд ч гэсэн хэлж байна. Их хуралд ажиллаад тайлангнадаг байгууллагуудын одоо төсвийн өсөлтийг ч бас хэлчих шиг боллоо. За үүнтэй холбоотой улсын хурлаас болохгүй л ажлын хэсэг энэ тэр гараад төсөв санхүүжилтүүдийг харж бол босгоо. байх. Сая улсын хурлын даргын бас захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг дээр бид нар төсвийн дүн шинжилгээ, төрийн албан хаагчдын цалин хөлс, нийгмийн баталгаа, орон тоотой холбоотой мэдээлэл сонсоход бас их тиймс. Зарим байгууллагууд сүүлийн 10 жилийн оронд төсөв 5 дахин 4.5 дахин нэмэгдсэн байхад зардал нь 14 5 дахин нэмэгдсэн байгууллагууд ч гэсэн бас их байгаад байгаа. За улсын хурлын гишүүн Мягмарсүрэнгийн Бадамсүрэн.